одоо машин оноо юу? Тийм. Яагаад ингэж сутуу телевиз жолооч байгаа? Тэгээ яа тэгээ энэ төлбөрийн төлчиг. За тэгвэл намайг шорондоо байж ш. Эцэг хүн амт мөргсөн бол яана. За тэгээ шорондоо байж ийчгээ. Өнгөрсөн жилийн баярын өдрүүдэд буюу 3 дугаар сарын 7-8-ны өдрүүдэд нийслэл хотын хэмжээнд цогтуугаар тавирын хэрэгсэл жолоодсон 176 зөрчлийг илрүүлэн сааталж, хуулийн дагуу хариуцлага тооцноос 79 буюу 45% нэмэгтэй жолооч нар байсан. Энэ нь энгийн өдрүүдтэй харьцуулахад эмэгтэй жолооч нар цогтуурал хундааны зүйл хэрэгэлсэн үедээ тавирын хэрэгсэл жолоодсон зөрчил 10 дахин нэмэгдсэн үзүүлэлт юм. Энэ жилийн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр амралтын өдрүүд өргөлжилж байгаа тул иргэн та цогтуурал хундааны зүйл хэрэгэлсэн үедээ тавирын хэрэгсэл жолоодох болон явгнаар замын хөдөлгөөнд оролцохгүй байх. Баярыг цогтуурал хундаанаас татгалзаж, зөв зөвхөстэй тэмдэглэн өгөхийг зөвлөж байна. Гэр бүл бүхэн аз жаргалтай байг.